Сайн байна уу үзэгчдээ. Өнөөдөр Dead Rails зижиж штэ. Маргааш хэдэн цагаас дадлах вэ? Let's go. Очичоод ирээд буцаж байна. Тэ? Дадлага дээр явах юм яа дадлага дээр явах гэсэн юм. Би мөнгө төлж байгаа юм чи. Тэ? Мөнгө өгсөн. Хүй. Италийн маци. За яа. За яа. Зомби шатаагаад байна. Оё. Чи юу харьцангуй сайжирч байна уу? Аа. Аа, тийм өөрийгөө сайжир. Тэ. Үржил хамгийн хийж юм уу? За одоо сайн бэлдээр өөрийгөө. Оюун нэртэй. Энэ хүн тал орсон юм байна. 12 цагаас дадлагатай юм уу? Энэ хэрэгтэй. Хүй. Хоёул баяжи. Тэр болоо юу? Энийг устгах хийдэ. Түшгээр энэ шартаа. Энийг устгах хийдэ. Ээж энийг устгах та. Энийгээр хүн зургийг нь зурдаг юм гинэ. Энийг устгах та ээж нь өөр Устгах шүү дээ. А Устгах болохгүй. Устгах болохгүй. Энэ зургийг нь аваад залбир. Ирж байгаа, ирж байгаа, ирж байгаа. Устгах болохгүй юм нөхөө. Энэ ээж аккаунт байна уу? Нэг бол арай өөр аккаунт байна уу? Өөр ээж нь бол наадахаа устгаад ээж нь юу Тэр хийж чи нэг яаж чадахгүй бүр бүтэн устгах чадахгүй. Өө чи нэг бүтэн устгах чадахгүй бүтэн болохгүй шүү дээ. Болохгүй. Хэлээ. Наад чи мөнгө зээлдээд данс нас мөнгө өгч юм. Эй би чи. Энэ биш үү? Ой да dar dar болохгүй шүү. Ирж байгаа зургийн дээр дараа. Дөржиг үзэх нь маргааш биш нөгөөдөр юм бэ те? Алло, тэр share хийх гээд яач юу? Алло хүчээ та ээжтэй. Зургийн дараа зүгээр хадгалчих. Үгүй айдар хадгалахгүй маа айдар. Биш ээ ёо. Та нэг бол өөрөө болох гайт. Тэрийг яаж төрүүлэх юм? Ой. Мэдэхгүй. Ийхүү юу гэдэг? Явах уу буцах уу?